Жолооны үнэмлэх солих, нөхөн олгох үйлчилгээг хэрхэн авах вэ? Та E-Mongolia CGM-ийн сайтаар нэвтрэн орж, дэлгэцийн голд байрлах үйлчилгээ хайх хэсэг дээр дарж, жолооны үнэмлэх солих, нөхөн олгох гэж хайснаар тус үйлчилгээ рүү нэвтрэнэ. Үйлчилгээ авах хэсэг дээр дарж үндэслэл болон шалтгаанаа бичиж үргэлжлүүлэх товч дарснаар таны мэдээлэл гарч ирэх бөгөөд доор байрлах үргэлжлүүлэх товчийг дарснаар бичиг баримт хавсаргах цэс гарч ирнэ. Тээврийн хэрэгслийн жолоодох эрхийн үнэмлэхийн эзэмшигчийн гарын үсэг таны жолооны үнэмлэх дээр хэвлэгдэх тул гарын үсгээ цагаан цаасан дээр тод хар өнгийн балаар гаргацтай харагдахаар бичсэн байх ёстой ба эс бөгөөс хүсэлт удааширч хугацаа алдахыг анхаарна уу. Гарын үсгээ зурсны дараа гарын үсэг хэсэгт файлаа оруулж, хуудасны тоо хэсэгт гарын үсгийнхээ хуудасны тоог оруулан үргэлжлүүлэх товч дарснаар дараагийн алхам руу шилжинэ. Холбоо барих хүргэлт хэсэгт та өөрийн холбогдох мэдээллийг оруулж хүргүүлэх хаягаа сонгоно. Ингээд төлбөр төлөх QPay гарч ирэх бөгөөд та тус QPay-ийг уншуулж төлбөр төлснөөр таны хүсэлт амжилттай болно. Цахимаар шийдэж цагаа хэмнэе. И-Монголиа.